А сайн байцгаана уу? Тэгэхээр одоо бүгдээрээ ерөнхийдөө одоо энэ хуурамч мэдээллийн одоо ийм үед сэтгүүл зүй сонгуулийн асуудал ер нь ямар одоо сорилттой байгаа юм? Юутай тулгарч байгаа юм бэ гэдэг талаар одоо товчхон ярилцъя. За, ерөнхийдөө ЮНЕСКОгийн одоо гол үзэл баримтлалын хувьд бол хэрэг мэдээллийн үүргийг бол одоо сонгуулийн үед бууруулах юм шинэ орлогууд бол гарч байна дэлхийн хэмжээнд гэсэн. За, энэний нэгдүгээрх нь бол мэрэгжлийн одоо сэтгүүл зүйд эргэлзээ төрүүлэх одоо ийм орлогууд гарч байна. За, хоёрдугаар нь бол интернетээ одоо хүртээмжтэй ийм саад учруулах юм тохиолдлууд гарч байна гэж. За, хоёрдугаар нь бол мэдээч хэрэг одоо сонгуулийн үеэр интернетийг хаах, нийгмийн одоо хэвлэл мэдээллийг сувгуудыг хаах гэтэр ийм тохиолдлууд бол манай улсад гараагүй боловч одоо комментуудыг хязгаарлах ч юм уу, одоо комментаа хаа гэдэг ч юм уу, одоо тиймэрхүү зүйлүүд бол бас гарж байгаа. За, тэгэхээр ерөнхийдөө сонгуул гэдэг маань бол улс төрийн соёлын асуудал гэдэг. За, улс төрийн соёл гэдэг маань өөрөө яхаа аргагүй улс төрчдтэй холбоотой, улс төрчдийн бас одоо соёл, улс төрчд, улс төрийн, улс төрчдийн ёс одоо ёс зүйтэй холбоотой юм зүйл гэдэг. За, тэгэхээр ерөнхийдөө одоо сонгуулийн үеэр бол нэг тийм одоо улс төрийн нэг тийм хоёр хандлага байгаад байгаа. За, нэгдүгээрх нь юу аа гэв гэхээр зэрэг хэвлэл мэдээлэл дэм хяналт тавих одоо ийм юутай. За, энэ хяналт нь бол мэдээч хэрэг улс орны онцлогоос хамаарал өөрөөр байгаа. А, манайд бол ерөнхийдөө энэ хяналт нь бол одоо хууль тогтоомж одоо ерөнхийдөө эргэцүү хууль одоо тогтоомжууд ийм дүрм журмуудаар илэрч байгаа одоо ийм жишээнүүд байгаа. За, дараагийнх нь бол одоо уламжлалт хэвлэл мэдээлэлээс гадуур одоо өөр сувгийг ашиглаж илүү өтөвтэй ашиглаж ирч одоо тодорхой хэмжээгээр одоо үр дүнд хүрэхийг хүрэх гэсэн ийм оролдлого, ийм хоёр хандлага бол дийлэнх байгаа даа. Тэгээ, энэ нь бол одоо хэвлэл мэдээллийн одоо сэтгүүл зүйн үр нөлөөг одоо сулруулахад бас ингэч нөлөөлөлт байгаамаа. Тэгэхээр энэ судалгаа бол 2018 онд ЮНЕСКОгийн хийсэн үзэл бодлоо илэрхийлэх хэрэгжүүлээ ба хэвлэл мэдээллийн дэлхийн чиг хандлага гэсэн одоо ийм судалгаанд бол ерөнхийдөө одоо тулгуурласан ийм дүгнэлт байгаа. За, тэгэхээр одоо мэдээч хэрэг өөр сувгийн хувьд бол бүгдрийн нийгмийн шугам сүлжээг харъя. За, нийгмийн одоо хэвлэл мэдээллийн сувгууд байна шүү дээ, тийм ээ. Уламжлалт хэвлэл мэдээллийн хэрэгслийн хувьд бол энэ юу юм бэ гэж. Нэгдүгürt нь энэ эрсдэл үү? За, эрсдэл гэж болно. За, хоёрт нь энэ өрсөлдөгч үү? За, өрсөлдөгч. За, дараагийнх нь боломж юу? За, доодлын энэ гурван асуултанд бид нар хариулсан одоо байгаль өвхөнд өөрийнх нь нэг тийм стратеги байж гэж бид нар өнөөдөр энэ нэг талын одоо бидний эрсдэл болоод байгаа, нөгөө талын өрсөлдөгч болоод байгаа энэ одоо нийгмийн одоо хэвлэл мэдээллийг сонгол үеэр яаж ашиглах вэ гэдэгт одоо бодолцох хэрэгтэй юм байна. За, дараагийн одоо слайд дээр бид нар очие. Тэгэхээр энд очихоор зэрэг хоёр төрлийн байгаа. Нэгдүгээрх нь нийгмийн хэвлэл мэдээлэл гэдэг бол энэ юу юм бэ гэж. Тэгэхээр энэ бол өөрөө үзэл бодлын талбар, энэ бол чөлөөт илэрхийлэл. Иргэн хүн өөрийнхөө одоо үзэл бодлыг илэрхийлдэг, өөрийнхөө юу гэснийг ингээд тавьчдаг. А, сэтгүүл зүйн хувьд уламжлалт хэвлэл мэдээллийн хувьд бол энэ юу гэхээр зэрэг энд бол үзэл бодлоо тулгадаггүй. Энэ бол чөлөөт илэрхийлэл биш, энэ бол хайрцаглагдсан илэрхийлэл гэдэг. Юунд ингэж хайрцаглагддаг юм бэ гэхээр энэ бол сэтгүүл зүйн хэм хэмжээ. Сэтгүүл зүйн дүрм дүрмд бол одоо ингэж хязгаарлагддаг зүйл байгаа юм аа. За, тэгэхээр энэ одоо зөвхөн сонгуулийн үед ч биш, бусад үед ч гэсэн тийм ээ. Янз бүрээ одоо тушрал их байдаг. За, төрөглүүд гардаг. Одоо популизм байдаг, тийм ээ. Тэгэхээр энэ маань өөрөө ерөнхийдөө нийгмийн одоо соёлыг тодорхойлж байгаа юм зүйл агаад байгаа. Тэгэхээр манай нийгмийн төлөвшөл одоо соёл тийм ээ. Манай нийгмийн одоо зан суртахуу, мараал одоо ёс суртахуу ямар байна вэ гэдгийг одоо толинь бараг энэ нийгмийн сүлжээнд сүлжээгээр явж байгаа энэ агуулгад байгаа. За, тэгвэл уламжлалт хэвлэл мэдээлэл хэрэгсэл яах юм бэ гэхээр зэрэг энийг бол мэдээч хэрэг одоо залар буруу одоо төрөгдлийг бол бид нар залруулна. Иннэс бол урьдчилан сэргийлнэ. За, дараа нь мэдээж хэрэг энэ бол бидний хувьд бол байна шүү дээ, тийм ээ. Энэ
өөрсдөө хэрэглэгчтэйгээ тогтоох юм итгэлцлийн асуудал байгаа. За сэтгүүл зүй ба сонгуулийн хувьд бол ерөнхийдөө одоо улс төрийн соёл гэдээ миний яриад байгаа зүйл маань бол юу гэдгүү гэхээр нэг талаа яхаа аргагүй энэ бол нийгмийн соёл, за арчлалын соёл одоо төлөвшлийн асуудал байгаа. За нөгөө талдаа бол хэвлэл мэдээллийн соёлын асуудал байгаа. Тэгэхээр бид нар уулнаш ингэж улс төр дүрлэгдэж ингэж юу яахгүй тийм ээ? Иргэд өөрсдөө бид нар өөрсдөө тийм ээ энэ нийгмийнхаа соёлыг бүрдүүлдэг. А төрөөс бол өөрсдөө тодорхой хэмжээгээр энэ нийгмийн соёл, зан, одоо ёс суртахууны ийм одоо ухаалаг бодлогоодыг одоо боловсруулж ингэж хэрэгжүүлэх ёстой болдог. За гэтэл сонгуулийн үеэр ингээд янз бүрийн төрөглөөд, янз бүрийн одоо ийм агуулгууд яваад ирэх зэрэг улс төрчд маань ингээд буруутны хайгаад эхэлдэг. За тэгээд эхлээд бол ингээд энэ бол дэлхийн чиг хандлага байлаа л да. Юу гэхээр зэрэг бүгдээрээ баахан буруутаа хайж хайж агаад мэдээж одоо технологид буруу гэсэн Google байна, Facebook, Twitter буруутай ч гэдэг юм уу. За интернет буруутай энтер гэдэг яасан. За гэтэл гол дүгнэлт нь бол юунд байна вэ гэхээр зэрэг энэ бол ерөнхийдөө одоо сони хэвэл маань бол хэтэрхий их улс төрсэн байна. За өргөн нэвтрүүлгийн хэрэгсэл маань бол өөрөө одоо бас энэ тогтолцоон тэр чигээрээ хэвэл мэдээллийн одоо тийм давхаргын нэг хэсэг нь өөрөө болсон. Яг тэр өмчлөгчд нь өөрсдөө одоо тэр улс төрчд байдаг тийм ээ. Эсвэл улс төр ойрхон юмнууд байдаг одоо бизнесийн бүлгэллүүд байдаг. За тэгэхээр энэ улс төрийн одоо захиалга болоод тэгээд энэ маань бол хэвлэл мэдээллийг өөрийнхөө зорилгот одоо хэтрүүлээд ингэж уруулан ашиглах юм зөвлөд гараад байгаа. А түүнээс шууд энэ одоо хувь хин нэгэн хүний одоо гол одоо буруутныг олж тодорхойлох бол хэцүү болчиход байгаа. За тэгэхээр Монголын орчны хувьд бол мэдээч хэрэг манад одоо улс төрийн орчин байгаа. За ялангуяа сонгуулийн өмнө одоо ерөнхийдөө хэвлэл мэдээллүүд маань энэ манай улс төрийн сонгуулийн өмнөх одоо үеийн энэ улс төрийн одоо энэ орчин ямар гэдэг вэ гэдэг дээр бас одоо өөрсдийнхөө дүн шинжилгээ ингэж хийх шаардлагатай болно. За дараа нь бол эргэцүүн одоо ямар орчин байна уу? За эдийн засгийн ямар орчин байна вэ гэдэг энэ гурван маань бол гурулаа одоо яхаа аргагүй хэвлэл мэдээллийн менежерүүдийн хувьд бол өөрсдөө одоо бодох хэрэгтэй юм асуудал байгаа. За дараагийн слайд дээр бүгдээрээ харъя. Тэгэхээр энэ бол одоо ингээд улс төрийн хошигруулалт тэгээ хэрхэл эхэлчихэж байгаа. Одоо бараг сонгуулийн сурталчилгаа аль биесээр эхлэхгүй байхад энэ манд бараг эхэлчихэд байгаа аахгүй юу? Тэгэхээр шүүмжил маань бол дайралт болоод тойрчдаг. Нэг нэгнэрүүгээ хитрхийн их ингээд дайраал ингээд давшлал ингээд эхлэхээр зэрэг юу болох вэ гэж. За тэгээд энийг өөрөө тийм ээ жирийн одоо мэдээлэл хүлээж авч байгаа иргэд бол өөрөө энийг ялгаж салахад их бэрх болчихно. За тэгээд нам нэр дэвшигчтэй одоо гол одоо түлхүүр илгээлтүүд нь энэ үед юу болж хувирдгүү гэхээр зэрэг хэтэрхийн популизм байдаг. Хүнд таалагдах гад арт түмний нэрийг барьж өгчтэй тийм ээ нэх олон юм амлдаг. Арт түмэн тэгжэн тэхэх шаардж гин гэд. Тэр хэ арт түмний чи хэдэн хувинд тэгээд байгаа юм бэ гэдэг тийм юу байхгүй. Зүгээр л арт түмний нэр барайл бахан одоо хошгоруулдаг. За дараа нь бол сонгуулийн үеэр бол ийм одоо хит одоо өнцөрхөг үзлийг бол их дэврэгдэг. За одоо дараагийн одоо манай бүх сонгуулийн үеэр биш те хамгийн өвчтэй одоо ашиглаж исэн нэг одоо тийм гол илгээлтүүдийн нэг нь бол одоо хятад ирлиц байгаа. Хүн бүхнийг л одоо хятад ирлицгээл ингээл дайдаг нэг тийм зүйл агаад байгаа. За тэгэхээр Монгол улсад ерөнхийдөө төрүүчийн ингээл орчинттой холбогдуулаад ингээд ярихад бол мэдээлэл сурвалжлах одоо тэр явцад маань бол ерөнхийдөө энэ хуурамч мэдээлэл ийм хуудуутай мэдээлэлүүд дэгс мэдээлэл бол ингээд ерөөсөө тэнд ингээд байнга одоо юутай төгжээд. За нөгөө талаас нь ингээд сурталчлах юм юун дотор болохоор зэрэг энэ бас одоо өөрсдөө ингээд хэвлэл мэдээллийн цагдаа хямд буюу ийм одоо бас цензуур ингээд бий болгоод байгаа. Тэгэхээр энэ донд ч манай сэтгүүл зүйн дархлааны асуудал яригдчихж байгаа байхгүй юу? Тэгээ яхаа аргагүй энэтэй холбоотой. За хуулиар болохоор зэрэг хэтэрхий хатуу одоо ингэ тусгай зөвшөөрлийн яан үйл ажиллагаагийн зогсоон тусгай зөвшөөрлийн цуцлан муцлан гэсэн нэг баахан юутай
Тэр маань ерөнхийдөө эргээд одоо ингээд хэвлэл мэдээллийн менежерүүдэд бас нэг айц төрүүлчихдэг. За ингээд сонгуулийн одоо хараатус төлцөг гэхээсээ илүү яшиг шиг тэр одоо төлбөртэй юм ин аваад одоо ингээд явуулчих гэсэн одоо нэг тиймэрхүү юу өгөөд байгаа. Ийм одоо нөхцөлд улс төрийн одоо ерөнхийдөө тийм их таатай бос байгаа ийм орчинд байна шүү дээ. Ер нь хэвлэл мэдээллийн байгууллага мэржлийн сэтгүүлчүүд маань яах юм бэ гэдэг нь бол бидний хувьд бол байнга одоо тунгаан бодох бодохстой зүйл байгаа. Тэр өнөөдөр интернет бол мэдээж одоо Монгол улсад ялангуяа одоо гар утас бол ухаалаг гар утсын хэрэглээ одоо хүртэмж бол нэлээд өндөр байгаа учраас шүү дээ. Энэ технологийн ачаар бол нэлээд одоо хол оршин суудаг иргэд маань өртлийн тодорхой хэмжээг мэдээлдэг болох юм боломжтой болсон байгаа. За тэгэхээр төрүүчийн нөгөө хэлсэн ерөнхийдөө нийгмийн сүлжээ уламжлалт хэвлэл мэдээллийн одоо хэрэгслийн хувьд нийгмийн хэвлэл мэдээлэл маань эрсдэл юм уу боломж юм уу энэ маань одоо бидний өрсөлдөг ч юм уу гэдэг дээр бол байгууллага бүхэнд өөрийн одоо тийм тодорхой стратеги байхаас гадна ерөнхийдөө яаж одоо манай хэвлэл мэдээлэл маань нийгмийн хэвлэл мэдээлэлтэй яаж харьцах юм бэ гэдэг өөрийн дотоод үдрлэмж бол зайшгүй одоо байх шаардлагатай болно. За тэгэхээр энэ одоо өөрийн зохицуулалтын хэм хэмжээнь юунд одоо багцлагдчих байнавэ гэдгийг одоо манай байгууллагын хийсэн одоо хэд хэдэн нэр хүнд өхий одоо гадны хэвлэл мэдээллийнх нь харьцуулалт хийсэн юм судалгааны дүнд харах юм бол за нэгдүгээрх нь бол хэм хэмжээ нь бол энэ хэрэглэгчийн үүсгэсэн агуулгыг бид нар яаж зохицуулах вэ гэдэг дээр байгаа. За дараа нь бол ерөнхийдөө нийгмийн хэвлэл мэдээллийн агуулгыг бид нар авч одоо өөрийнхөө нэвтрүүлгийг одоо нийтэд ашиглах юм бол бид нар яах вэ? За дараагийнх нь бол сэтгүүлчид өөрсдөө нийгмийн хэвлэл мэдээллийг одоо ашиглахтаа яах юм? За зөв бас агуулгыг одоо бид нар ямар тохиолдолд тусдах вэ? За гомдол маргаан манай одоо энэ бусад одоо ийм онлайн талбартай холбоотой бусад одоо манай нийгмийн хэвлэл мэдээллийн сувгууд дээр холбоотой ийм гомдлуудыг гомдол маргаан гарах юм бол бид нар тэрийг яаж шийдвэрлэх вэ гэсэн ерөнхийдөө ийм юм хэмжээнд бол багцлагдсан байгаа. За тэгэхээр өөрийн зохицуулалт бол зайлшгүй одоо редакц зөвхөнд байх ёстой гэдгийг би хэллээ. Тэгэхээр энэ дээр бол нэг тийм зоригтой байгаад байгаа энэ байгууллагууд бол за нэгдүгээрх нь бол байгууллага өөрийнх нь нэр хүндийг хамгаална. Тэгэхгүй одоо нэг тийм сонич гэдэг юм уу тийм телевиз бол ингээд нийгмийн сүлжээнийхээ талбар тэнд байгаа одоо тавигдсан агуулга постэс болоод байна шүү дээ тийм ээ. Тухайн байгууллагын өөрийнх нь одоо нэр хүндэд бол маш тийм сөргөөр нөлөөлдөг учраас энийг хамгаалах нь бол зайлшгүй. Яагаад тэгэхээр эн чинь нөгөө итгэлцлийн асуудал. За дараагийнх нь бол сэтгүүлч сурвалжлагчтай аливаа эрсдлээс хамгаална. За мэдээллийн 3 дахь одоо нэг зүйл нь бол мэдээллийн үнэн бодит байдлыг бол баталгаажуулна. За байгуул дараагийнх нь 4-т нь бол байгууллагынхаа байр суурь болон одоо ажилтны хувийн үзэл бодлыг ерөнхийдөө одоо засаглах, зааглах, хооронд нь гэж зааглах шаардлагатай болно. Өөрийнхөө уншигч, үзэгчд одоо сонсогчдоо бас одоо төөрөглөс сэргийлэх зорилготой. За бусад хүн байгууллагын нэр хүндэд халтхаас сэргийлнэ. За ил тод байдлаа хангана. За хараатус бийдаасан одоо байдлаа илэрхийлэх хангах гэсэн одоо ийм зорилгоудын хүрээнд бол өөрийн юм зохицуултыг ашигладаг байх. Би энд бол ерөнхийдөө нэг хоёр одоо хэвлэл мэдээллийн байгууллагын туршлагаас бол тавхантай хуваалцъя гэж бодсон юм. За нэгдүгээрх нь бол одоо Associated Press гэдэг энэ байгууллагын ажилтнуудад зориулсан юм удирдамж байгаа. Дараагийнх нь бол ерөнхийдөө BBC-ийн гэхдээ бүгдийг одоо авч хэрэглэх юм бол бид нарт цаг маш их орно. Дээрээс нь зүгээр энийг бол энэ судалгааг бол бүхэлд нь та бүхэн бас манай цахим хуудаснаас авах юм боломжтой байгаа. За тэгэхээр энэ Associated Press-ийнхэн өөрийнхөө ажилтнуудад юу гэж зөвлөж байгаа нөхөр нэг л нийгмийн сүлжээнд бүртгүүлнэ. За ингэхдээ өөрийгөө сэтгүүлч гэдгээ ил хэлж ашигладаг хэвлэл мэдээллийнхаа ажилтдаг хэвлэл мэдээллийнхаа хэрэгслийг тодорхой хэлнэ гэж. Тэгэхээр ялангуяа сонгуулийн үеэр бол манай одоо бүх сэтгүүлчдэд нийтлэг тохиолддог бас нэг зүйл нь бол ингээд тухайн байгууллагынхаа байр суурийг биш өөрийнхөө хувийн үзэл бодлыг ингээд илэрхийлээд тэр одоо сэтгэл хөдлөлт юм уу хөргөлт юм уу ингээд өөрөө оролцоод ингээд явчихдаг. Тэгэхээр өөрөө тухайн одоо телевизийн сэтгүүлч гэдэг нь гэдэг бол тэр байгууллагын телевизийн одоо
байр сууриа гэж одоо хүмүүст харагдах учраас энэс бол зайлшгүй хэрэгтэй. За дараагийнх нь бол өөрийн тодорхойлолтод одоо өөрийн профайл хэсэгтээ бол ерөнхийдөө өөрийнхөө улс төрийн хандлагыг бол одоо битгий бич гэж байгаа. За улс төрийн үзэл бодлоо эсвэл редакцийн хараат бас байдал нэвлэл хүсдэг пост битгий тавиарай гэж. Тэгэхээр мэдээж хэрэг сэтгүүл зөвхөн сонгогч би хэлсэн тодорхой хэмжээгээр ямар нэгэн намын төлөө саналаа өгнө. Гэхдээ энэ бол одоо өөрийн чинь тэгж ил тод одоо хилээд ах юм зүйл биш байна гэдэг. За хараал дарамжлалын өнг айс бүхий ийм сэтгэлийг бол сэтгүүлчд бол бүр одоо постлохоос бүр одоо ингэ цэрлэх хэрэгтэй байгаа. За дараа нь бол ямар мэдээллийг одоо хинтээ солилцоход тогтоогод нууцлаа тохируулна. За энэ бол бас одоо цахим аюулгүй байдлаа холбоотой ийм зүйл байгаа. За нийгмийн сүлжээний мэдээг ерөнхийдөө битгий тасалбал гэж байгаа. Яг үүс сонин бүхэн ерөнхийдөө телевизийн бүгдээрээ өөрсдөө одоо мэдээг одоо ингээд тавьдаг болсон. Гэхдээ битгий тасалдуулаарай. А яралтай мэдээ одоо тавих юм хэрэг гарах юм бол заавал редакторудаа энийгээ хэлж одоо тодорхой хэмжээгээр ингээд шалгуулж хагаад энийгээ тавьж шүү өөрөө дураараа тавьж болохгүй шүү гэсэн юм удирдамж байна. За дараа нь их сурвалжаа нэгтлэнэ. За нийгмийн сүлжээнд энэ тухай одоо хин хинбэ гэдгийг тодорхойлох одоо ийм яригтай байгаа бол ямар ч байла гэсэн ямар нэгэн тийм суур мэдээлэл байдаг тэр хүний тухай. Тэгэхээр зэрэг тэрийг одоо заавал ингэж нэгтлж харж агараа гэж. За нийгмийн сүлжээний одоо гэрэл зураг дүрсвчлэгийг ашиглахтаа бол тэрийг тавьсан постсон хүний одоо тэр профайл буюу одоо тодорхойлт тэр хэсэг дээрх одоо нэр хаанаас үнийг авсныгаа одоо заавал заагараа. За дараагийнх нь бол энэ хэрэглэгчийн хариу санал гомдлыг одоо ажиглан дагна. За тэгээд энийг баян одоо редактортой тайлгнаж гин. За нийгмийн сүлжээний илгээлтүүдэд одоо хувийн шин чанар бүх юм яриа байгаа боловч одоо маргаан бас яадаг үүсэх юм тохиолдлууд гардаг. Тэгэхээр энэ дээр бол өөрө биш одоо илүү редактор ч н одоо хариулт өгөх нь чухал шүү гэдэг ийм зүйлийг бол өөрсдөө одоо дотоод удирдамжт оруулсан байгаа. За BBC-ийн хувьд бол их одоо урт дотоод журам би эндээс бол зөвхөн одоо хэтхэн зүйлийг дурдъя гэж утсан юм. За энэ нь бол энэ удирдамжийнхаа 7-4-8-д нийгмийн сүлжээний материал одоо өөрөөр хэлэх юм бол хувийн цахим хууц за ялангуяа хууц гээд хуцснаас юм эмгэнэлтэй одоо дарамттай юм гонсойлгосон юм одоо үйл явдлыг харуулсан гэрэл зураг бичлэг дүрсвчлэгийг ашиглахтаа өрнөлөөг нь авч үзээрэй. Заавал. За энэ нэгтнэм бай юм уу гэдгийг заавал нэгтэл. За тэнцвэртэй байдлаа бол заавал эргэж хар тунгаан бод. За анхных нь энэ санаа зорилго юу байсан юм бэ? Энийг одоо постлох тэрийн тодорхойл. За хуйлс нийгмийн эсрэг одоо үйл ажиллагаа байна уу гэдгийг хар. За хуйнууд зохиогчийн эрхийг бас зайлшгүй хүндэтгэн шүү гэсэн одоо ийм зөвлөдөө гаргасан байгаа. Тэгэхээр өнөөдөр бол манай одоо хөвлөмдөлийн байгууллагт бол гарын 5 хуранд багтахаар ийм хитгэн тооны одоо хэвлэл мэдээлэл одоо мэдээний сайтууд л өөрөө одоо ийм дүрм журамтай байна. Тэгэхээр энийг бол нийтэд бид нар дагаж хүмүүртэх шаардлагатай. Хэрвээ байхгүй юм уу одоо хийхээр одоо ийм өдөр тэмцээ батлахаар төлөвлөж байгаа бол энийхээ сонгуулийн сурчлага эхлэхээс өмнө батлаарай гэж бас тав хүн зөвлөмөр байна. Ингээд анхаарал тавьсанд баярлалаа. Тав хүн дамжилт хүсье.